1968 онд хамгийн анхны Сузуки 4x4 дөрвийг үйлдвэрлэн гаргасан. Энэхүү загвар нь 21 морины хүчтэй 360cc Mitsubishi 2 тактад хөдөлгүүртэй байсан. 1972 онд LJ20 загвар буюу LJ10 загварын сайжруулсан загварыг гаргасан. Энэ нь усан хөргүүртэй 350cc мотортой байсан. 1974 онд LJ50 буюу илүү сайжруулсан загварыг гаргасан. 539cc хүчин чадалтай, усан хөргүүртэй 2 тактад хөдөлгүүртэй, 3 цилиндртэй болгосноор гадаа зах зээлд гаргах боломжтой болсон. 1977 онд хамгийн сүүлийн үеийн LJ-ийн загвар болох LJ80 гарч ирлээ. 4 цилиндр, усан хөргүүртэй, 800cc, 4 тактад хөдөлгүүртэй болсон байна. 1979 онд LJ80-ийн гаднах төрхийг өөрчилсөн LJ81 пикапыг үйлдвэрлэн гаргасан. 1982 онд Suzuki SJ410-ийг зах зээлд гаргасан. Энэ нь 4x4 дөрвийн хувьд цоо шин дизайн байлаа. Шин салон, 4 цилиндр, 1000cc, 4 тактад хөдөлгүүр, салангат дарал, багуурыг том хөдөлгүүртэй хослуулснараа SJ410 загвар нь Батай замын жинхэнэ агуу тулагч байлаа. 1984 онд SJ-ийн сайжруулсан SJ413 загвар гарсан. 1985 онд Самура загвар гарч, 1986 онд Америкийн зах зээлд орж ирсэн. Самура загвар нь хадархаг, чулуурхаг газраар явах зориулсан функцтэй бөгөөд үүгээрээч дэлхийд цорын ганц загвар гэдгээрээ бүлээн зөвшөөрөгдсөн. 1998 онд шинэ Suzuki Jimny гарч ирлээ. Богино бий, өндөр тэнхлэг, хүчтэй мотор зэрэг нь түүний туулах чадвар бусдаас илүү гэдгийг харуулж өгсөн. 2013 он, радиаторын бат бүх хайс, элдв загваргүй дөрвөлжин хэлбэртэй дохойны гэрэл нь итгэл найдварыг төрүүлдэг. Толин халдаг, мөн урд хоёр суудалд халдаг болсон. Урд гүүпөр, урд нүүр, баг зэрэг өөрчлөгдсөн. 4 цилиндр бүхий DOCH 1328cc мотор нь хүчтэй төдийгүй шатхуун зарцуулалтыг хэмнэх боломжийг бий болгосон гайхамшигтай бүтээл юм.